Сак видео үзүүлж байна. Жүжигчний замналаа насанд хүрэгчдийн киноноос эхлүүлсэн 5 алдартан. Дэлхий даяар жүжигчин болохоор хичээж буй хүмүүсийн мөрөөдөл нь Hollywood. Тэнд очивол том том кинонд тоглож гайхалтай дүрүүд бүтээж, шагнал аван, нэр алдарт хүрч их мөнгө олон жүжигчний карьерийнхаа оргилд хүрнэ гэж үздэг. Ихэнх Hollywood-ийн жүжигчид авиас чадвар, тууштай байдлаас гадна олон саад татхар, хачирхалтай зүйлсийг туулж байж зорьсондоо хүрдэг. Гэвч доорх алдарт одод жүжигчний замлаа бидний мэдэх дүрээрээ эхлүүлээгүй. Тэд насанд хүрэгчдийн кинонд тоглож эхлүүлжээ. Sylvester Stallone. Алдарт Rocky-гийн дүрээр олонд танигдж, адал явдалт киноны алдартай жүжигчин болохоос өмнө Stallone 1970 онд Kitty болон Studio-д болсон үдшилт нэртэй хөнгөн порно кинонд тоглож байжээ. Түүний Rocky, Rambo зэрэг кинон амжилт олж, олонний танил болсны дараа тэрхүү кинон Итали азрах нэрээр дахин цацагдж байсан. Мэдээж тус киноны продюсерууд жүжигчний алдар нэрийг ашиглахыг хүссэн. Энэ тухай жүжигчин хэлэхдээ тухайн үед амьдрал нь маш хэцүү байсан, бүр гудамжинд хоног төрүүлдэг байсан тухайгаа дурдсан байдаг. Тус кинонд тоглосон 2 хоногийнхаа хөлс гэж $200 авч байжээ. Дэвид Дучовни. Дучовнийн 1990-ад оны ихэр Playboy Entertainment-ийн продюсерсэн Reed Shoe Dryers нэртэй эротик цувралд тоглож байжээ. Энэ нь X-Files цувралын өмнө гарч байсан. Тэрээр 2008 онд секс донтолттой болсон тухайгаа олон нийтэд зарлаж, нөхөн сэргийг хэмжилгээнд хамрагдсан. Энэхүү дан нь түүний карьерийнхаа ихэнх үед порно жүжигчнэр ажиллаж байсантай холбоотой эсэхийг мэдэхгүй юм. Jackie Chan. Jackie Chan нь бие хамгаалах урлагийн чадвар, хошин мэдрэмжээрээ танигдсан нэг юм. Адал явдал киноны од болгоос өмнө тэрээр Bruce Lee-гийн хит хитэн кинонд дүр бүтээсэн байдаг. Гэхдээ маш зөв тооны хүмүүс л түүнийг 1970 оны All in the Family нэртэй кинонд тоглосон гэдгийг мэддэг. Энэ киноны эротик энедмийн кино байсан бөгөөд тэрээр энэ киноноос туршлаг хуримтлалсан байхаа. Matt LeBlanc. Найзууд цуврал төглөж алдартай болсон түүний карьерийг бид гайхалтай гэж дүгнэж болно. Яагад гэвэл цувралын сүүлийн бүлэгт тоглосон жүжигчид бүгдээрээ амьд тос бүрт $100,000 цалинтай тоглосон байдаг. Тос цувралд Matt LeBlanc амжилтанд хүрэхин тулд ямар ч хамаагүй дүрд тоглодог дунд зэргийн жүжигчний дүрийг бүтээдэг. Магадгүй тэр өөрийн амьдралын туршлагаас оруулж жогийн дүрийг илүү сайн болгосон байх. 90-ад онд Red Shoe Diaries эротик цувралд мөн дүр бүтээсэн. Гэхдээ энд голлох дүрд тоглоагүй. Харин Matthew LeBlanc нэрээр хитэн жижиг дүрд тоглолжээ. Cameron Diaz 1990-ад оны Mask кинонд тоглож, Jim Carrey-гийн тусламжтайгаар энэхүү шаргал ус тохон дараагийн түвшинд хүрсэн. Энэ кинонд тоглосноор ялччгүй түүний жүжигчний карьер дээшилсэн бөгөөд тэрээр олонд танигдах гэж олон жилийн турш төрөл бүрийн кинонд тоглосон. Үүний нэг нь түүний 19 настайдаа тоглосон порно кино бөгөөд тус кино нь хэдэн жилийн өмнө интернетээр нэг тарсан билээ.